Амгийн сатран хамгийн газрын нийгмийн бодлогын хилцээс орон гэргүй болон архны хамааралтай иргэдийг нийгэмшүүлэх үйл ажиллагааг жил бүр зохион байгуулдаг. 2013 оноос хойш тогтмол хийгдэж байгаа уг ажлыг амгийн улаан загалмай хорооноос дэмжиж нийгэмшүүлэх үйлчлэгэнд хамрагдаж буй иргэдэд нэгэлжийн хувцас хандууллаа. Энэ хүл ажиллагааг хэрэгжиж эхэлснээс хойш хугацаанд нийтдээ 160 орчим иргэн хамрагджээ. За эдгээрийн 50 орчим нь архны хамаарлаас гарч ажил хөдлөмөр эрхлэн энгийн амьдралтад орсон байна. Учир нь нийгэмшүүлэх үйлчлэгэнд хамрагдсан иргэдийг мэрэгжлийн чиг баримжаа олгох амьдрах ухааны сургалтанд хамруулж үр дүнд хүрч байгаа хүмүүсийг ажлын байр хангахад анхаардаг байна. Зорхон аймгийн нийгмийн бодлогын хилц хөдөлмөр халамж үйлчлэгийн хилц хамтраад за хоёр төрлийн бас байгууллагатай гэрээсний үндсэн дээр бас орон гэрүүд юм тэмнэл болон архны хамаарлтыг бас статус багтдаг энэ иргэдэг бас өвлийн одоо хөтөл удирдлаг нийгэмшүүлэх юм уу ажиллагаа орон нутгийн сангаас санхүүжүүлэн нэлээд хэдэн жилийн юм өргөлжилсэн ажиллаа хийгдэж байна. Тэгээ энэ хоёр төрлийн байгууллага дээр бас өнгөрсөн жилүүдэд бас өөр ингэсэн орон байраар хангаж ингэж үйлчлдэг одоогийн байдлаар бол 3 байгууллага дээр нийт одоо 80 гаруй юм иргэд одоо энэ өвлийн сарудад нийгэмших үйл ажиллагаанд хамрагдаж байна. За энэ бол тухайн нөхцөлд бол халуун талаар байраар хангах, за хооллох, тэрнээс гадна одоо хувцлах, за иргэний бичиг баримт бүрдүүлэлт одоо өгөх, за эрүүл мэндийн үйлчлэгт хамруулах, мөн одоо мэрэгжил одоо багийн хугацааны мэрэгжил эзэмшүүлэх сургалтанд хамрах, ажлын байраар цаашид одоо амжилттай хэрэгжээд архины хамаарлаас гараад ингээд өтөвтэй амьдарч байгаа хүмүүсээс ажлын байраар хангах, мэрэгжүүлсэн сургалтанд хөтөлбөрт хамруулах гэсэн ийм одоо шатаралтайгаар явдаг. Энэ удаад уг ажил нь 11-р сараас эхэлж 3 сар хүртэл үргэлжилнэ. Цэдраан хамгийн газрын нийгмийн бодлогын хилтэс, хөдөлмөр халамж үйлчлэгээний хилтэс болон хамтдаа тэмүүлэх гэрэлт ирээдүйн шинэ амьдрал төрийн бас байгууллагатай хамтран 25-аас 49 насны 40 гаруй хүнийг нийгэмшүүлэх ажлыг зохион байгуулж байна. Уламжлал болсон дээрх ажилд орон нутгийн төсвөөс 2.5 сая нийгмийн халамжийн сангаас хүн тус бүрт өдрийн 100,000 төгрөг зарцуулж байгаа гэж. За нийгэмшүүлэх ажилд хамрагдаж амьдрах ухаан мэрэгжлийн чиг баримжаатай болсон иргэд засаг гэн хамгийн газрын нийгмийн бодлогын хилцсийн хамт олон талархаж байгаагаа илэрхийлж өгсөн юм. За тэд илүү олон хүнийг энэ үйл ажиллагаанд хамруулах, амьдрах ихтгэл урам зоригтой болох хэрэгтэй гэж үзэж байгаагаа хэлж байна.